За манай улсын хилийн зургийн газраас бүгд найрамдах хятад ард улсад шилжүүлэхээр болсон тухай нэгэн иргэн Facebook хуудсанда нийтлэн үүнийг эсэргүүцхийг уриалаад бусдыг төрх ирчээ. За түүний хэн болохыг олж тогтоосон байна. Монгол улсын хилийн зургаас огт хүндэгдээгүй хിവэрэ байгаа бөгөөд тухайн иргэн ямар зорилгоор ийхүү худал мэдээлэл түгээж бусдыг өдөөн хатгасныг цагдаагийн байгууллагын шалгаж байна. Тэр Монгол улсын хилийн тухай хуулийн дээр Монгол улсын нутаг дэвсгэрийн зах хязгаарыг газрын гадаргуу усны мандалд хөрс төрөлтэй улсуудын нутаг дэвсгэрийн зах хязгаараас заагдлан тогтоосон шугамыг энэ шугамаас эгцтэй шагарын орон зайд агарын хил газрын гүнтиш гүний хил гэж ингэж тодорхойлсон байна. Улсын хил халдшгүй дархан байна гэд Монгол улсын үндсэн хуулийн дээр бас дөрөвдүгээр хэсэгт бичигдсэн байна. Монгол улсын хилийг хуулиар баттана гэв. Ийм залтууд бол би. Манай улс бол шугамн хилтэй улс. 1962 онд бүгд найрамдах хятад улстай хилийн гэрээ байгуулад 62-оос 64 онд газар орон дээр нь тогтоон тэмдэглээд хилийн протоколоо үйлдээд 1975 онд нэгдсэн үндэсний байгууллага бүртгүүлсэн олон улсын гэрээний эрхцүүд нийцсэн ийм халдшгүй дархан хил байгаа. Хилийг 20 жил тутамд нэг удаа шалгадаг. 1982-оос 84 онд анхны 2002-оос 2004 онд хоёр дахь удаага шалгасан. Улсын хилийн шугам өөрө газар зүйн байрлал, газрын гадаргуу тектоник хөдөлгөөн үер уснаас шалтгаалаад 20 жил багасаг гажилт үүс хөдөлсөн байх магадлалтай. Үүнийг 20 жил тутамд шалгадаг. Хамгийн сүүлд 2002-оос 2004 онд улсын хилийг хамтран шалгахад тэр үеийн хамгийн сайн GPS-ээр тодорхойлоход 3-аас 5 см-ийн гажилттай байх магадлалтай гэж ингэж гарсан байна. Тэгэхээр өнөөдрийн манай хилийн шугам бол ер нь 3-аас 5 см-ийн гажилттай газар орон дээр тогтоогдсон байгаа гэж. Одоо 24-өөс 26 онд 3 дахь удаага хамтран шалгана. Улсын хилийн шугам бол олон улсын гэрээ эрхцүүн актаар баталгаажаад нэгдсэн үндэсний байгууллагад бүртгүүлсэн учраас энэ бол хөдөлгөөн байхгүй. Хөдөлбөргүй. Энэ бол хилийн ойлголт. Хоёр дугаарт нь хилийг яаж хамгаалдаг вэ гэж. Тэгэхээр энэ хилийн гэрээг үндэслээд бүгд найрамд Монгол ард улс, Монгол улсын засгийн газрын хооронд хилийн дэглэмийн гэрээ гэдгийг байгуулдаг. Хамгийн сүүлд 2010 онд хилийн дэглэмийн гэрээ байгуулсан байна. Энэ хилийн дэглэмийн гэрээний эхэн дээр нэг та нарын сайн харуулаараа нутаг дэвсгэр улсын хилийн халдшгүй дархан байдлыг олон улсын гэрээ эрхцүүд тулгуурлан бүрэн эрх нутаг дэвсгэрийн бүрэн бүтэн байдлыг харилцан гүндэтгэх харилцан үйл довтлох биевийнхээ дотоод хэрэгт үл оролцох тэгж харилцан ашигтай инг тайвнаар зэрдсэн орших зарчимд тулгуурлан за тэрний 3 дугаарт нь болохоор найрсгаар хамтран ажиллах үзэл санааны дагуу хилийг хамтран хамгаалах үн мөнгөд инг тайван найрсаг харилцааны хил байлгахын төлөө хүчин чармайлт гаргана энэ гэрээг байгуулсан гэсэн байна. Тэгэд улсын хил хамгаалтыг энэ гэрээний дагуу хоёр улсын хилчид хамгаалалтыг зохион байгуулж байгаа. Өнөөдөр сошиал ертөнцид нэг юм мэдээлэл гарсан байна. Тэгээ энд манай хилчид их харамсаж байгаа юм. Бид бүхэн улсын хил дээр ямар нэгэн хилийн шугамын өөрчлөлт гарахгүй байхын төлөө зөрчил гарахгүй байхын төлөө ажиллаж байгаа юм. Хоног тутамдаа 4000-аас 5000 залуучууд хил дээр 24 цаг үр гүйцэтгэж байгаа. Гэтэл энэ мэдэн дээр Монгол улсын ерөнхийлөгчийг газар нутгийг бусдад зарсан мэт Монгол улсын газар нутгт дээр хятадын цэргийн анги салбар байрсан мэтэр бичжээ. Энийг бичсэн хүмүүсийг би манай улсын иргэн мөн үү гэхэд би эргэлзээд байгаа. Туурга тусаар Монгол улс маань халдшгүй дархан хилтэй. Энийг бид нар хамгаас нандингэн хүндэтгэж хайрлаж явах ёстой юм байна. Гэтэл наад захын ийм эрхцүү мэддэггүйгээр Монгол улсын төрийн тэргүүнийх болон
мянган-мянган хилчдийг үгүйсгэн ийм мэдгэдэл хийж байгаад нь их харамсаж байна. Өнөөдөр би Тагнуулын ерөнхий газар, Цагдаагийн ерөнхий газрын дарга нарт хандаж энэ хүмүүсийг олооч. Энэ яагаад дайсгнан бутаргах үйл ажиллагаа явуулаад байгаа юм бэ гэж хэлж. Би бүр дайсгнан гэдэг үгийг хэлээд байгаа юм шиг. Хоёр улсын хил бол өөрө тун эмзэг. Хоёр улсын харьцаа бол хил дээр тогтчих идэг. Тийм учраас хилийг үл хөндөтгсөн бусдыг хатуугар гүжирдсэн юм мэдгэдэл гэх юм уу мэдээл гаргасан явдалд нь би харамсаж байна. Цаашид Монгол улсын иргэд иймэрхүү юмд автахгүй байхыг бас нийт иргэдээсээ хүсэж байна. Энэ бол зөвхөн нэг хоёр айлын газрын хашааны асуудал биш. Хашаан дээрээ маргаж байгаа асуудал биш. Бэлчээр дээрээ маргаж байгаа асуудал биш. Тэгээ энийг би нийт хэвлэл мэдээллийн ажилтнуудаасаа ард иргэдэд бас үнэн зөв ойлгуулаач. Сүүлийн үед энэ соёлоор хариуд нь гарч байгаа нь бол үнэн зөв мэдээллийг өгөөч гэсэн мэ. Тэгэхээр манай улсад хятад ард улстай хамгийн тодорхой юм нь бол улсын хил. Монгол улс бүгд найрамдах хятад ард улстай 4,709.6 км хэсгээр хилдэг. Энэ өнөөдөр бүрэн бүтэн байна гэдгийг танарт хэлгэсэн. Сүүлийн авсан мэдээлэлээр манай цагдаа тагнуулын байгууллагууд энэ хүнийг олсон, илрүүлсэн, саатуулсан одоо байцаалт авчихна гэсэн. Тэгэд манайх ардчин улс дотоодоо нэг нэгнийгээ буруу зөрүү мэдээлэлээр гүтгэх, гүдэрчих, гүжирдэх асуудал байлгүй яах вэ? А харин хоёр улсын хагалгасан, бутрагсан ийм асуудлыг битгий гаргаасаа л гэдэг хүсэж байна.